Оройн төрөөсгчтэй MBC-ний мэдээлэлийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Атрын 60 жилийн арга хэмжээ 12 дугаар сарын 12-ны 13-ны өдрүүдэд зохион байгуулагдана. Увс аймагт хүнэтлийн шин салбар нээлттэй эхэллээ. Стандарт хэмжил зүйн хэлтсийн ажлын хэсэг зүйн сумуудад ажиллалаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Монгол улсад атар газар эзэмшиж газар тариаланг бие даасан салбар болгон хөгжүүлсний 60 жилийн энэ жил тохиож байгаа билээ. Ойн баярын арга хэмжээг Улаангом хотод 12 дугаар сарын 12-ны 13-ны өдрүүдэд тэмдэглэн өнгөрүүлэх юм байна. Монгол улсад атар газар эзэмшиж газар тариаланг бие даасан салбар болгон хөгжүүлсний 60 жилийн энэ жил тохиож байгаа билээ. Ойн хүрээнд аймгийн күнс хөд аж ахуйн газар засаг даргын тамган газартай хамтран Улаангом хотод 12 дугаар сарын 12-ны 13-ны өдрүүдэд атрын 60 жилийн тэмдэглэн өнгөрүүлэхээр боллоо. Күнс хөд аж ахуйн газраас ойн хүрээнд тариалан эрхлэгчдийн эдвийг санаачлагыг өрнүүлэх, газар тариалангийн салбар дахь бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх, техник технологийн шинжилгээ үр дүнг дэвшлүүлэх зэрэг олон ажлыг санаачлан хийж байна. Энэ жил бол атрын шинжлэх ухааны үндэслэлтэй газар тариаланг хөгжсөний түүх 60 жилөө тохиож байгаа. Энэ ажлын хүрээнд манай Увс аймгийн тариаланчт маань бас нэлээдгүй ажил хөдөлмөр хариу нэх ургастай атрын 60 жилөө өгтөж байгаа. Тэгээд саяхан нь бол Улаанбаатар хотод улсын хэмжээнд бол атрын 60 жилөө арга хэмжээ зохион байгуулагдсан. Тэрний хүрээнд бол манай аймгаас бол нийтдээ бол 40 тариаланчтай очиж оролцсон байж байгаа. Тэгээд энэхүү арга хэмжээнд оролцоод манай тариаланчт маань бас нэлээдгүй бол одон медаль засгийн газрын шагналуудаар шагнагдсан. Одоо бол аймагт зохион байгуулах гэж байгаа. Тэгээд энэ 12 сарын 12-ны 13-нд энэ 60 жилийнхаа ойн арга хэмжээ тариаланчдынхаа цэнгүүнийг зохион байгуулахаар өдөөхийн бас төлөвлөд ажиллаж байна. Тэгээд энэ арга хэмжээгээр бол 12-ндээ бол гар өмгийн тэмцээн зохион байгуулагдана тариаланчдынхаа дунд. Тэгээд 13-нд ойн арга хэмжээний үнцэн арга хэмжээ бол зохион байгуулагдахаар байж байна. Одоо түүх 60 жилийн ойн арга хэмжээний хүрээнд бас манай аймгийн бас үеийн ахмадууд, удирдлагууд, тариаланчд нийт Увс аймгийнхаа тариаланчтай бас атрын 60 жилийнхаа ойн мэндийг зөвшөөлье. Энэ 60 жилийн ойн хугацаанд бол 161 юу авах хугацаанд бол нэлээдгүй их олон улсын хөдөлмөрийн баатар, улсын аварга их олон сайжруулал манай аймгаас бол төрж ирсэн. Тэгээ энэний хүрээнд бол бас 60 жилийн ойг бол бас нэлээдгүй бас өргөн хэмжээгээр бас бид бүхэн бас тэмдэглэж өнгөрүүлэх ёстой. Тэгээд тэрний хүрээнд бас 12-ны 13-нд бол аймгийн хэмжээнд бол зохион байгуулахаар төлөвлөд ажиллаж байна. Атар газар эзэмшсэний 60 жилийн он хүрээнд аймгийн газар тариалан эрхэлдэг иргэн аж ахуйн нэгжийн ажилчдын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх, эрүүл чирэг, спортыг олон нийтэд түгээн дэлгэрүүлэх, нийгмийн оролцоог нэмэгдүүлэх зорилгоор гар бөмбөгийн тэмцээнийг 12 дугаар сарын 12-нд зохион байгуулах бол атрын 60 жилийн нэгдсэн арга хэмжээг 12 дугаар сарын 13-нд ойрд хөгжим жүжигний театр зохион байгуулахаар төлөвлөгөө гаргана ажиллаж байна. Дараагийн мэдээ Монгол улсын нийт хүн амын 90% нь бүтээгдэхүүн үйлчилгээгээ хүргэдэг Unitel Group-ийн Увс аймагт гişийн салбарын нээлт өчигдөр боллоо. Монголын мэдээлэл технологи харилцаа холбооны салбарт тэргүүлдэг Unitel Group өчигдөр Увс аймагт гişийн салбараа нээлээ. Нээлтийн туу цаашлах ёслолын арга хэмжээнд Увс аймгийн засаг даргын урлагч Нэм самбуу болон Unitel Group-ийн удирдлагууд оролцсон юм. Энэхүү Увс аймгийн иргэд 5 тухтай орчинд хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологийн үйлчилгээг авах боломж бүрдэж байгаа юм а. Unitel Group маань 2006 оноос үйл ажиллагаа хэрэглэшээ түгээж эхэлсэн байгаа. За бид хүн энэхүү хугацаанд Дүг ТV, DDS, за өр холбооны үйлчилгээ, за дээрс нь Univision-ийн үйлчилгээ гэх мэтчсэн маш олон үйлчилгээнүүд хэрэглэшээ зориулан хүргэж ирсэн. За энэ үйлчилгээнүүдээ бид хүн 2017 оноос эхлэн Увс аймгийнхаа нийт иргэдэд байгууллагуудаа бас зүүчээлэн хүргэж ирсэн байгаа. За ингэж хүрэхдээ бид хүн өндөр хурдны интернет, за дээрс нь тасалдахгүй шилэн кабелийн сүлжээ мөн түүнчлэн бид хүн энэхүү сүлжээг албан байгууллагын төдийгүй айдар хөдөд хүрэхээр түүчээлэн ажиллаж байна. Цаашдаа бид Увс аймгийн байгууллага болон ард иргэдэд зориулан өндөр хурдны интернет сүлжээ, үйл тасалдах 4G сүлжээг бид хүн хүрэхээр түүчээлэн ажиллаж байна. Энэхүү үйлчилгээг бид хүн хуучин гэлтгүй байгууллага, төрийн бус болон төрийн байгууллагуудад
өндөр удны интернет Улаанбаатарын үнээр хүргэх зорилготой ажиллаж байгаамаа. Өөр санах MBC салбар маань анх 2007 онд байгуулагдсан. Байгуулагдсанаас хойш одоо хүртэл 12 жил хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа. Өнөөдөр бол засвар үйлчлэгээ хийснээр хэрэглэгчтэй арай илүү тав тухтай шинэлэг орчин бүрдүүлэхийн төлөө юусан байгаа. Unitel Group-ийн салбарын нээлтэнд хүрэлцэн ирсэн хүмүүс дундаас ухаалаг гар утас гэр интернет мөнгөн дугаараа эздийг тодруулж шагнасан юм. Мөн нээлтэнд ирсэн бүх хүмүүст Unitel-ийн гарын бэлгийг гардуулсанд хэрэглэгчдэд сэтгэл өндөр байлаа. Үүгээр зогсохгүй нээлтийн өдөр дугаар авах, гар утас лизингээр авах зэрэг Unitel-ийн салбараар үйлчлүүлж буй хэрэглэгчтэй онцгой бэлгүүд болон хөнгөлөлт урамшууллаар бэлэг барьсан юм. Ийхүү Unitel-ийн хамгийн отхон салбар Увс аймагт нээгдэж хэрэглэгч үйлчлүүлэгчтэйгээ улам ойртлоо. Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий ассамбле жил бүрийн 12 дугаар сарын 9-ний өдрийг авилгын эсрэг олон улсын өдөр болгон тэмдэглэж байхаар болсон байдаг. Авилгын эсрэг нэгдсэн улсын байгууллагын далбаан дор нэгдсэн улс орнууд энэ өдрийг өгтөн олон нийтийн дуу хоолойг сонсох авилгын эсрэг конвенцэд тусгасан нүргүүдийг нийгэмд таниулах учиртай авилгын шалтгааныг арилгах, өрнөлөөг бууруулах цогц арга хэмжээг тусгасан нэгдсэн улсын байгууллагын конвенцийг дэлхийд даяар авилгатай тэмцэх гол хэрэгсэл хэмээн үздэг юм. Монгол улс 2005 оны 10 дугаар сарын 27-ны өдөр нэгдсэн улсын байгууллагын авилгын эсрэг конвенцийг соёрхон баталснаар нэгдэн орж байсан юм а. 2019 оны жилийн эцсийн малт тоолго улс орон даяар үргэлжлэж байна. Малт тоолгын 2018 оны жилийн эцсийн дүнгээр малын тоо толгой 66.5 саяд хүрч өмнөх оныхоос 241.2 мянган толгойгоор буюу 1.4%-аар өссөн. Малын сүргийн бүтцэд яман сүрэг 1990 онд 19.8%-ийг эзлэж байсан бол өдгөө 40.8%-ийг эзлэж байна. Ээлжид тоолгоор малчин өрхүүдийн дэлгэрэнгүй судалгаа ч мөн хийгдэг. Өнгөрсөн оны мөн үед 231 мянган малтай өрх үүнд 170 мянган малчин өрхийг нийт 620 мянган хүний аж байдлын судалгаа гаргасан. Нийт хүн амын 20%, нийт малчдын 57.4% нь эрэгтэй, 42.6% нь эмэгтэй малчид байна. Малчдын дотор эрэгтэй малчид дамгаалж байна. 15-аас 24 насны залуу малчдын 68.4% нь эрэгтэй бол 31.6% нь эмэгтэй байна. 15-аас 34 насны малчдын тоо буурч 2018 оны малт тоолгын дүнгээр нийт 290 мянган малчдын 68.4% нь эрүүл мэндийн даатгал, харин нийгмийн даатгалд малчдын 26.2% нь хамрагдсан гэж үндэсний статистикийн хорооноос мэдээллээ. Зам тээврийн хөгжлийн яамнаас иргэдэд зориулсан сэрэмжлүүлэг гаргасан байна. Учир нь цахим орчинд зам тээврийн хөгжлийн яамнаас бүгд найрамдах Солонгос улсад албан ажлын шугамар зорчих, ажлын хэсгийн бүрэлдэхүүнд оруулж виз гаргаж өгөх нэрийдлэр зам тээврийн хөгжлийн яам түүний ажлагчдын нэрийг ашиглан иргэдийг өргөдүүлэх, хуурч мэхлэх, мөнгө төгрөг авах зэрэг залилангийн шинжтэй үйлдэлүүд гарч болзошгүй байгаа юм. Тус яам гадаадад албан томилолтоор ажиллах ажлын хэсгийн бүрэлдэхүүнд иргэдийг оруулж ажиллуулдаггүй гэдгийг анхааруулж байна. Иймд цахим орчинд энэ мэт төрийн байгууллага болон нэр бүхий албан тушаалтны нэрийг барьж виз гаргаж өгөн гэх нэрийдлэр иргэдийг залилж болзошгүй. Тул мөнгө төгрөг, иргэний үнэмлэх, гадаад паспорт зэрэг хувийн мэдээллийг илгээхгүй байж харьяаллын дагуу цагдаагийн хэлцэд мэдэгдэж байхыг анхаарууллаа. Монгол Улсын засгийн газраас 2018 онд баталсан эрүүл шүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийн хүрээнд өчигдөр нийслэлийн хүүхдийн шүд угаалгын аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгууллаа. Эрүүл мэндийн яам, нийслэлийн засаг даргын хамгаалалт газар, нийслэлийн эрүүл мэндийн газар, нийслэлийн шүд эрүүнүүдийн төв хамтран зохион байгуулж буй тэмцээн нь ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын амны хөндийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, шүд угаах зүй аргачлалыг эзэмшүүлэх дадлаг хэвшлийг бий болгох зорилготой юм. Түүнчлэн амны хөндийн эрүүл мэндийн боловсролыг нэмэгдүүлэх чиглэлээр нийслэлийн төрийн өмчит ерөнхий боловсролын 1-ээс 5 дугаар ангийн 3100 гаруй багш сургуулийн эмч, ерөнхий эрүүл мэндийн төвийн шүдний эмч, нийгмийн ажилтныг сургуультанд хамруулсан бөгөөд төрийн өмчит 231 цэцэрлэгээ эрхлэгч, сургуулийн арга зүйч, ерөнхий эрүүл мэндийн төвийн нийгмийн ажилтан, шүдний эмч,
142 өрхийн эрүүл мэндийн төвийн эмчнэр зэрэг 658 хүнийг сургагч багшаар бэлтгэсэн байна. Сүүлийн жилүүдэд 2-оос 12 насны хүүхдүүдийн дунд шүд амны хөндийн өвчлөл ихсэн төдийгүй 2016 онд нийслэлийн төвийн 6 дүүргийн 3-аас 5 насны хүүхдийн дунд хийсэн судалгаагаар шүд цоорох өвчний тархалт 92.9%, эрчим 8.2 гэж гарсан байдаг. Шүдний цоорлол нь чих хамар хоолой болон амь насны аюултай 91 нэмэс засгийн өрөвсөлт өвчтний шүүд шалтгаан болохоос гадна 200 гаруй халдвар өвчний суурь болдог байна. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлээс мэрэгжлийн сэтгүүл зүйн үнэлэмжийг дээшлүүлэх зорилгоор зохион байгуулдаг. Оны шилдэгүүдийг шалгаруулах ган үзэг 2019 оны тэргүүн наадам өчигдөр Крокус Эвент хаалт боллоо. Ган үзэг 2019 тэргүүн наадмыг Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн ерөнхийлөгч Мандах хоёр нээж хэлсэн үгэндээ Монголын сэтгүүл зүйн салбар 2019 онд чамгүй ажлыг амжууллаа. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн удирдах зөвлөл бах хурал хяналтын зөвлөлийн гишүүдтэй хандна 2019 оны амжилт бүтээлээр дүүрэн үдэж байгаадаа баяртай байгаагаа илэрхийлсэн юм. Өнгөрсөн жил энэ тайзан дээрээс 2019 оны гадаад харилцааны жил болгон зарлаж байсан. 2019 оны гадаад харилцааны жил болгон зарласнаар гадаадад харилцаатай орнуудын тоог 30-д хүргэж чадсан. Беларусь, Украин, Польш гээд олон орнтой сайн харилцааг эхлүүлээ. Гадаад харилцаагаа хөгжүүлж чадсанаар олон оронтой континент солилцох, туршлах, хуваалцах өргөн боломжтой болж байна. Мөн гадаад харилцаанаас гадна хууль эрх зүйн орчныг сайжруулах талд олон агцтай ажил хийсэн хэмээн онцлсан байна. Ган үзэг 2019 наадам нэр дэвшүүлж бүтээлээ эрүүлсэн хэвлэл мэдээллийн байгууллагынхаас шилдэг сэтгүүлч, шилдэг редактор, орон нутгийн шилдэгүүд, шилдэг бүтээл, шилдэг хэвлэл мэдээллийн байгууллага гэсэн номноос тус бүрээр шилдгийг шалгарууллаа. Уралдааны мэрэгжлийн экспертүүд болон мэрэгжлийн холбоод Монголын сэтгүүлчдийн хэвлэлийн удирдах зөвлөлийн санал дүгнэлтээр дүгнсэн байна. Дараагийн мэдээ аймгийн стандартыг хэмжил зүйн хэлтсийн хамт олон 2019 оны ажлын төлөвлөгөөнд тусгагдсны дагуу хэмжилгээний нөхцөл байдлыг хангах стандарт техникийн зохицуултын тохирлын үнэлгээний хуулийн үйл ажиллагаанд хяналт тавих зорилгоор 109 суманд баталгаажуулалтын ажлыг хийлээ. Аймгийн стандарт хэмжил зүйн хэлтсийн ажлын хэсэг зүйн сумуудад ажиллаа. Ажлын хэсгийн гол зорилго нь стандартчлал, тохирлын үнэлгээний хууль, хэмжлийн нэгдмэл байдлыг хангах тухай хуулийн хэрэгжилтийг хангуулах, хэмжих хэрэгслийг шалгаж баталгаажуулах, бүтээгдэхүүн үйлчлэгээнд тохирлын үнэлгээ баталгаажуулалтын хяналтанд хамруулах болон 10 дугаар сарын 1-ээс хэрэгжиж байгаа худалдааны стандарт, газрын стандартын талаар сургалт сурталчилгааг сумдад зохион байгуулж ажилласан юм. За аймгийн нутаг дэвсгэрт хэмжээний байдлыг хангах тухай хуулийг хэрэгжүүлэх, стандарт техникийн зохицуулалт, тохирлын үнэлгээний хуулийн хэрэгжилтэнд хяналт хийх, мөн хэлтсийн 2019 оны төлөвлөгөөний биелэлтэнд тусгацсны дагуу зүйн сумуудын 9 сумаар баталгаажуулалт, тийм ээ, стандартын хэрэгжилтийн хангалтанд хяналт хийх ажлаар удирлаа. За энэ дөр хангаа, зүй хангаа, цагаан айрхан, баруун турун, зүйн говь хэргэс, малчин тис, нармал гэсэн сумуудаар баталгаажуулалт ажлаар ажилласан. Энэ ажлын хугацаанд бол хэмжих хэрэгслийн баталгаажуулалт, шатхын төвийн станцуудын хэмжих хэрэгслийг бүрэн баталгаажуулалтанд хамрууллаа. Мөн үйлдвэрлэлийн эрхлэгч нарт засгийн газрын 291 дугаар тогтоолын дагуу тийм ээ заавал баталгаажуулалтаа үйлчлэгээнүүд баталгаажуулалт намруулаад ирлээ. Мөн саяхан 10 сарын 1-ээс хэрэгжиж эхэлж байгаа стандарт худалдааны газрын стандартын сурталчлах, таниулах, тийм ээ стандартыг мэдрүүлэх сургалт мэдээлэл бас хийлээ. Ер нь стандартын гол зарчим бол байр талбайны хувьд бол бас хэмжээ өөрчлөгдсөн байгаа. Мөн тавигдах шаардлагын хувьд мөн стандартаар заавал биелүүлэх зарим нэг шаардлагууд бий болсон байгаа. Жишээл хаяг гихтэл заашгүй монгол хэл дээр байна, тийм ээ. Нийт фасадыгаа 20-аас хэтрэхгүй байна, тийм ээ. Гадаад хэл дээр бичгээр бол 2 дахин бага хэмжээгээр бичнэ, тийм ээ. Худалдагч нарт бол заавалч аж ахуйн нэгж нь өөрсдөө сургалт зохион байгуулсан байх ёстой. Тэгээ бүртгэл журналуудыг хөтөлсөн байх ёстой гэсэн ийм гол шаардлагууд бий болсон учраас эдгээрийг бас таниулах, тийм ээ, мэдээлэх ийм ажлыг давхар хийгээд ирсэн байна. Дээрх хийсэн сумд үйл ажиллагаа явуулж байгаа Ундраг увс, Них Петровс бас хувь аж ахуйн нэгжүүдийн шатхын төвийн станцуудыг бүрэн баталгаажуулаа. Мөнөд бол дэлгүүрүүдийн бүх чингүүд баталгаажсан байгаа. Үүнээс гадна яг стандартын шаардлага хангасан
одоо энэ стандарт бол үнэ шаардлага бол нэлээд өндөрч байгаа. Тэгэхээр стандартын шаардлага 80-аас дээш хувьтай хангасан аж ахуйн нэгжүүдэд одоо тогтчлын хэрэгслэг олгосон байгаа. Нийт бид нар бол 100 гаруй одоо дэлгүүрүүдэд нэлгээ хийсэн. Энээс бол нэг 34 аж ахуйн нэгжил тогтчлын хэрэгслэг олгоод байна энэ өдрийн байдлаар. Стандарт хэмжил зүйн хэлтсийн ажлын хэсэг зүйн сумдад ажиллахдаа сумдад үйл ажиллагаа явуулж буй шатхуун түгээх станцуудад хэмжих хэрэгслийн баталгаажуулалт, шатхуун түгээх станцын хэмжих хэрэгслийг бүрэн баталгаажуулсан юм. Үйлдвэр үйлчлэгээ эрхлэгч нарт засгийн газрын 291-р тогтоолын дагуу баталгаажуулалт хийж сургалтаж сурталчилгаа зохион байгуулж гарын авалгаар хангаж ажилласан юм.